Цар тахлын энэ үед бизнес эрхлэгчид цомогтгол хийлгүй үйл ажиллагаагаа хэвэн явуулах боломжтой болж байна. Сарда хамгийн багадаа 10-100 хүртэлх сая төгрөгийг хэмнэнэ. Тухайлбал арьс ширний бэлэн бүтээгдэхүүний жижиг аж ахуйн нэгжүүд үүдээ барих хэмжээнд байсан. Харин засгийн газрын шийдвэр гарснаар хэвэн горомж шилжин ажиллах боломж бүрдсэн байна. Тэр өмнөх халдагдлаа нөхөх маш том боломж үүсгэсэн. За тэгээд одоо ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдэд бол нөгөө урамшууллын механизмыг бий болгох маш том боломж үрдүүлж байна. За сайн ажиллаж байгаа ажилчдаа бол 20-40% цалингийн нэмэгдэх боломжийг бидэнд үрдүүлж байна. За тэгээд мэдээж одоо ажлын байраа хангах, техник технологио сайжруулах, за бусад одоо дэвшилттэй зүйлд хөрөнгө оруулалт хийхийг бол бас дэмжсэн ийм аа маш сайхан бодлого боллоо. За хэдийгээр бараа бүтээгдэхүүний борлуулалт байгаагач аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа хэвэн явуулах боломж байна. Ажилчдын цалинг саадгүй болгосноор өрхийн орлого тасалдахгүй байх давуу талтай. Мөн үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүний үн тогтвортой, тасалдалгүй зах зээлд нийлүүлэх нөөц боловсруулах үйлдвэрийн салбарт байгаа юм аа. Бидний бүтээгдэхүүн борлогдохгүй байсан ч биднэрт айх юм алга. Яг гэвэл илүү зардал маань байхгүй болчихлоо шүү дээ. Асар том дарамтгүй учраас бид одоо энэ арь ширээ хадгалаад хэвчээсэн ч болж. Дээрээс нь ажилтнаа цалинг бид нар ирэх биш бүгд зарагдахгүй байхгүй байна. Зарсан мөнгөлгөө мөнөө бид нар бол ажилтнаа цалинг л тавина. Энэ бол айгүй том юу. Одоо манай компанийн хувьд бол ер нь багадаа нэг 10 хэдэн сая төгрөг сар хэмнэгдчихэж байна. Аль ширний боловсруулалт үйлдвэрийн нийт зардлын 20 хүртэл хувь нь одоо цахилгаан дулаан уур усны зардал байдаг. Тэгээ энэ зардлууд маань ингээд дэвлэгдэнэ гэдэг маш их том дэмжлэг болж байгаа. Тэр манай компанид одоо хоёр үйлдвэрт маань нийтдээ 220 хүн ажилладаг. Энэ 220 хүн бол тасралтгүй ажиллаар хангагддаг. Ямар ч үсэн энэ яг энэ малчтаас ирж байгаа энэ нэтлгааны үе аль ширний бэлтгүүгийн бэлтгэлийн сезон үед бид нэр 100% хүчин чадлаар ажиллах юм боломжтой болж байгаа. Үйлдвэрлэл эрхлэгчдэд боломж бодитоор мэдрэгдэж байгаа бол худалдаа эрхлэгчдийн хувьд түрээсийн төлбөрөөр бууруулах хүсэлтэй байна. Зах худалдааны төвийн түрээсийн төлбөр хамгийн багадаа 400 мянгаас 1 сая төгрөг хүртэл байдаг. Худалдаа авалт буурсан энэ үед талбай түрээслэгч аж ахуй нэгж тодорхой хэмжээний хөнгөлөлт үзүүлбэл бараа бүтээгдэхүүний үн буурах боломж бий гэдгийг хэлж байна. Одоо энэ бид нэр одоо энэ ажиллаж байгаа газрын төрөөс шүү дээ. Энийг ингээд буулгаад те бидний хүмүүс арай төрөвтэй нэмэр болно шүү дээ. Том аж ахуй эрхэлж байгаа компаниуд бараа бүтээгдэхүүний үнийг ерөөсөө заавал их хэмжээгээр биш. Жохон ч гэсэн хямдруулаад өгөхөд эргээд хөдөлмөрчдөд бол хямдар тосна. Үйлчилгээний зорилттой барилга байгууламжийн цахилгаан, дулаан, усан хангамжийн зардал нийт зардлын 70-80% эзэлж байдаг. Энэ зардлыг төрөөс харуулж байгаа учраас түрээслэгч нарын төлбөрийг 50% бууруулах боломжтой. Тиймээс томоохон худалдааны төвүүдэд энэ саналыг худалдаа эрхлэгчний холбооноос өргүүлсэн байна. Нэгэнт том худалдааны төв захууд маань түрээсийн одоо маш өндөр юм хөнгөлт эдэлж байна тийм үү. Гэхдээ яг энэ эдэлж байгаа хөнгөлтөөс түрээслэгч нарын түрээсийн төлбөр дээр бас үзүүлж байгаа хөнгөлөлт байна өгөхөр өнөөдөр бол тодорхой биш байна. А томоохон худалдааны төвүүд дээр дор хаяж 50% хүртэл одоо түрээсийн хөнгөлт эдлэх юм бол бодит амьдралд бас одоо яг их үнэлцэлтэй тийм ээ тэр хөнгөлтийг эдэлж чадж байна гэж харж байгаа юм. Худалдаа үйлчилгээний салбарт нийтдээ 200 мянган орчим мэргэ ажилладаг. Цар тахлын энэ үед хүнснээс бусад зарим худалдаа үйлчилгээг хязгаарласан. Тиймээс талбай түрээслэгч аж ахуй нэгжүүд тодорхой хэмжээний хөнгөлөлт үзүүлэх шаардлага байгааг худалдаа эрхлэгчид хэлж байсан юм.